Монгол улсын хошин аваргаас төвийн аварга. Хэлчин спорт төрийн тамирчин Монгол улсын хэмжээний мастер Зандан Буддын Сумьяазар Монгол улсын аварга 3 дахь төрөл гүйдэн шийдэж байна. За, эсрэгээрээ Дархан Гасуу Воохын олон улсын хэмжээний мастер, улсын аваргын мөнх хөрөл медаль, төсвөр залуучдын улсын аварга, за, өсвөр залуучдын улсын аваргын 5 6 төрүүлсэндээ Эрдэнэтийн төвс шаргал анх удаага улсын аварга төрүүлэхгүй гүйдэн шийдэж байна. За, Брэд Дмитрий Горкны гран мөнх хөрөл авч ирсэн төгс шаргал явд. За, шилдэд зөрүүлээд нэг таг заппа толгой тур бүрэн үрээ зүүндээ хүрээ дутууцсан. За, өнөөдөр Чинийх нь ажиллагаа тун гоёл байлаа да. Хоёр олон улсын хэмжээний мастер таамгийн дагуу шахсаар гал алтан медалийн төлөө шалгарлаа. За, 79 Бат хоёр хин хоёр Сүлтгөө хоёр мөн таамгийн дагуу алтан медалийн төлөө шалгарсан. 86-ад Батүлгүн Бат Эрдэнэ Бямдорж нар бас таамгийн дагуу алтан медалийн төлөө шалгарлаа да. Өчигдөр төрсэн ах дэлхийн аварга урдандаа Зандан Будын зан озор нь 61 кг хэмжээнд мөнгө медаль авсан. Өнөөдөр төрсөн дүү Зандан Будын Сумын озор нь мөн алтан медаль, төрсэн ах хоёрдоос харих болоогүй гэдгээ харуулж улсын аваргад жин тус бүрдээ алтан медалийн төлөө шалгарлаа. Сумын озор ялах юм бол Монгол улсын аварга 3 дахь төрүүлэх гээд байна. За, олон улсын шүүгч Батмөх алтан медалийн төлөө харилцагтаар дэмжин дээр дэсэж байна. За, шовтраа дугтарсан. За, аппа зүүн сугадаад явсан. Сугадуул хүнтрөөд явж шүү. Сумья баруун, төгс чаргал зүүн. За, та ер нь за зөрүүлээд ер нь төгс чаргалын хувьд бол зүр хүлээхгүй явсан дээр баха та. За, Сумьягийн хувьд бол ер нь маш их туршлагатай болчихсон. За, баруун шилдэнгүүд дохоо зөрүүлээд салсан Сумья озор. Хоёр тэнцвэрхэн олон улсын хэмжээний мастерын тулаанд нэг алдаал асуудлыг шийдэндэ. И дутуу явахын дутуу яв. За, өөдөөс нь баруун сугадаа босоод ирсэн. Сумья дутуу явсан. Тойрох гингүүд нөөдөөс нь төгс шаргал тойрох гингүүд нөөдөөс нь баруун сугадаа босоод ирлээ Сумья озор. Тойроод ард гарах гингүүд нь. За, гуйны дотор тал руу тулаад хамгаалсан төгс шаргал. За, хоёрдугаар үеийн төгсгөл их юм шийдэндэ, тэр ойлгомжтой. За, Сумын озроо хилчнээсээ замба дагуулах гад дутуусан, зөрөөд зөрж дахим түрээд тойрох гоо дутууцсан. За, хийнийх нь мэдрэмж тун сайн л дандаа. Сумын озрыг хилчи спорт французлж гавь тамирчин Инсанхны нэмчэр төрсөн ах нь дэлхийн аварга урданд олон улсын хэмжээний мастер Зандан Будын сан озрыг аваа гарлаа. За, төгс чаргалын багш бол Монгол улсын гавь жол Сэндийн баяр цагаан спортын мастер Батарх хоёр. За, гар гайг байгаа. За, шилдэх гээд ирэнгүүт зүгээр шуун дээр шувтраа дугтарчиж штэ, тэр хараа. Шувтраа дугтарсан. За, баруун шилдээ зүүн сугдаа. Энэ Сумьягийн харьцах шүү. Баруун шилдээ зүүн сугдаа. Хагалж өшөглөө дутууцсан. За, зөрөө төгс жаргалын баруун шилдээ гоё өшөж чинь тэр. Гоё өшөж чинь. За, энэ шилдээ зүүн баруун шилдээ тэр. Нэгдүгээр үеийн сүүлийн 30 цаг руугаа харсан. За, тургуулийн нэг унагаа авсан төгс жаргал. Тургуулийн нэг унагаа авсан. Одоо л Монгол улсын аваргад төрүүлж шатаагүй явж байна. Улсын аварганы 3 4 мөнгө медальтай да. За, тооцгоод урдураа гүйлгээд цаашаа гараад таасаа яад гараа авчлаа Сумын озор. Нэг тэр тургуулийн нэг унагаа авсан төгс жаргал. За, шувтарч дугтраа дутуудсан. За, энэ дотор шилдээ, төгс чаргалын дотор шилдээ, Сумьягийн баруун гадуур шилдээ. Нэгдүгээр 3 минут нэг тгийн харьцаагаар улсын аварга мөнх хөрөлдөнд төсвөр залуучдын улсын аварга Брэд Дмитрий Горкны гран при мөнх хөрөлдөнд олон улсын хэмжээний мастер Эрдэнэтийн төгс чаргалын дамгаалаар өндөрлөө. За, Батархан жуулагч гараад ирсэн. Гарыг сэгсэрч энэ дор буланд нь баяр цагаан жуулагч зөвлөгөө өгч байна. За, яг төгс чаргал өөрөө биеэрээ халахалчлаа. Баяр цагаан жуулагч нь. За, Сумын озрыг Нямочр дэвжээнийх нь ах тасалж жуулагч Нямочр гавьяад төрсөн ахын Сумын озор, төрсөн ахын зан озор нар аваа гарлаа. За, шийдвэр хоёрдугаар барилдаа. Өнөөдрийн гарцаа авах горгол тулаан шүү. Өнөөдрийн 74 79 86 гэсэн эрэгтэй гурванжингийн финалийн барилдаанууд өнөөдрийн оргил. За, баруун зүүн баруун үуч зүүн рүүгээ авчлаа. Зүүн рүүгээ аваа цац шилжүүлээ цацлаа. Цацаад ий дай. Хариу контр хэрэггүй байсан юм да, төгсөө минь. Гарцаагүй 4 оноогоор буучих юм да. Үндсэн баруун хүн зүүн рүүгээ авчдаг юм да шилжүүлээ. Ямар барилдааны гоё торгон мэдрэмж ухаан бэ. Яа яа. Бүхэл дөрөв оноо авчлаа да. Тэнцэг хоёр дээр энэ хэцүү шүү. Эвгүй болчлаа. Барилдаан эргэж мэдхээр л юм боллоо доо. Хоёр дахь үеийн эхэн дээрс дасъя ил явлаа. За харъя. Тэгтээ хугацаа байна л да. Одоо төгсөж байгаа довтлогоонууд ирнэ. Довтлогоо эрчимж нь ойлгомжтой. Ямар ухаалаг барилдаан байваа сумын озрын. За зүүн дотор шилжсэн төгс жаргал. Зөрөө баруун руугаа шилжсэн. За салсан. За одоо нь ягтар хуурчлаа. Шагаагаар толгой тур авлаа да шагаагаар авсан. 4 3. За крест авахын гүд өвдгөн дөрөө бие ураагаад хамгаалсан сумын озор. 4 3. За үндсэн зүүн дээр шагаагаар үнэхээр гоё авлаа өргөн. Хаппа нэг шагалаа дудар хавир гардах гэж явсан. И. За гүшөөд явсан, дахиад гүшөөд зүтгсэн бираагаас дахиад татсан яа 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 яа. Нэг нь жахид татлаа, нөгөө нь жахид туллаа да. Гоё хамгааллаа 4 3. За хин 8 тавьсан л та хоёр олон улсын мастер тэр хавирга. Гайг байгаа. За тэр өвдөг яцсан гэдэг байгаа юм байсан сумягийн. 4 3. За шилэв зангирсан юм да шилбэний булчин. Сумын озрын. За баяр сайхан сэржүүлж харуулж байна. 4 3. Сая тэр үндсэн зүүндээ үнэхээр шагаагаар гой суулаа. 4 3. За хоёрдугаар үеийн довтлогоонууд үнэхээр хийн гоё байна. Аргагүй нэг улсын аваргын 74 хай класс, 74 бол дэлхийн ирчүүдийн дундажин, 74 бол хай класс чинь шүү дээ. Аргагүй нэг улсын аваргын финалийн барилдаан ийм л болох ёстой байдаг. За зүүн зөрөө золголоо одоо төгсөөгийн талаар төгсөж байгаа талаар зүүн зөрсөн сумын озор баруун. За гэхдээ сумын аль талаараа золгоно. Золгооны золгоон дээрээс чинь ягтран штэ бас баггаад тулна. За салгалаа шуун дэрэн дараа салах гэсэн төгсөж байгаа. За салсан. Салхан зөвлөдөө төгсөж байгаа бол золгоо ашиггүй болчихно. За шилдээ зайлаад давгаалт га зөрчлөө. Хөлөө давгаалдаг нь мэдрээд хөлөө татаад авсан сумын озор. Хийг нь баруун тур шилжсэн. Урагшаа чирсэн төгсөж байгаа. Энэ чирэлтүүд чих янаг шүү дээ. Тэгээд дахиад яа баруун тур шил хийн баруун тур шилдээ. Ялангуяа төгсөж байгаа баруун тур шилдээ бүр чимээ гарч шилдлээ. За зөрөө зүүн рүүгээ шилжсэн. Шилдэн дээрээс бас сумын бол юм тун сайн тулна. За зүүн рүүгээ тойрсон. Сумын баруун зүй өөрийнхөө зүүн рүүгээ тойроод өндөөсөн цаатах нь мэдрээд байна. Мэдрээ гаргаад байна. За дутуу явлаа. Толгой ургалсан. За нэг алдаа асуудлыг шийдэн штэ. Сүүлийн минут руу барилдаа орлоо. Сүүлийн минут руу барилдаа орсон. Баруун тур шилжсэн. Хоёулаа баруун тур шилжсэн. За уршаашсан. За зүүн рүүгээ алдалсан. Шилдэгээ болоо зүүн рүүгээ алдалсан. Жогоо сэмгэн дэр зүүн алдлаа. За уршаа чирсэн толгой оруулаад жигээ толгой оруулаад чирсэн сумын озор шуун дээр натгсан төгс жаргал. За зүүн зөрөө золголоо одоо цаг руугаа харсан төгс жаргал. Сүүлийн 30 секунд. За салгая гэж энэ дэр шуун дээр дараад салгаад салгасан. За долооны барилдаан бол төгс жаргал ашиггүй л дээ. Баруун дотор шилжсэн. За одоо явнаа. Зөрөө давпаа толгой төр яваад утуудсан. За сэлэд алдах гээ хоошо таазаа хамгаалсан сумын озор сүүлийн 15 руу орсон. Сүүлийн тосоо суугдсан сумын озор дэвшээний захын зах дээрээс салаад шувтраа дугтарсан салхгаа салж чаддаггүй дээ төгсөж жаргал. За гарт ирэхнүүдээ гарт иргээ. За тэр энэ гарт иргээ тэр энэ гарт иргэн дээр нь салчлаа. Я я я я я я я я я. Зандан будгаан хүү өнөөдөр ордолгүй яах вэ? Зандан будгаад баяр үргээ. Яа, үнэхээр нэг барилдааны торгон мэдрэмж ухаан харууллаа. Олон улсын хэмжээний мастер зандан будын сумын озор Монгол улсын авралаа 3 дахь удаага төрүүллээ. Аз төвийн аваргын хүрэлтөнд олон улсын мастер сумын озор 4 3. Аргагүй нэг шилдэгүүдийн барилдаан ирчүүдийн тулаан финал гэдэг нэг ийм л байдаг да. Ганцхан онооны зөрүүгээр дууслаа. Яг гатрах гэсний тэрийг гатрыг гээсэн. За ингээд тус хэмжээний За ах нь өчтөр мөнгө авсан бол дүүн ахыгаа дутаг үз. За энэ дэр зүүн рүүгээ алдал баруун хүчит зүүн рүүгээ алдалчдаг юм да. Босоод ирсэн. Тэр чигээр шилжүүлээд дайрсан. За хоёр ууцаар нь холбосон. Ууцаар нь холбоо тойрсон. Энэ дээр чээж гэдгээс тэр виз татгадаг буруутсан. Тэр чигэн дайрцсан, нэтрээ дайрцсан. Гарцаагүй 4 оноо л доо. Чээж гэдэг рүү тэр виз татгадаг буруу талаад төгс жаргал. Тэрэн дээр зүгээр юу яах ёстой байлаа? Төгс жаргал. Маш эртгэж чээж эргүүлж 2 оноо алдах ёстой байлаа. Бүхэл 4 оноо алддаг бол маш буруу талаа. Төгс жаргал. Бүхэл 4 оноо алддаг маш буруу талаа. За, улсын аваргалыг төрүүлж чаддаггүй дээ энэ хөө. Эрдэнэтийн төгс жаргал. За, энэ дээр ер нь авах газар нь энэ байсан. Хоёулаа дамиа тавьсан л да. Дундуур хавиргаар накаа татсан. Сайж туллаа. Дахиад таазаа ивэ татсан тэр. Ялангуут дутсан тэр. Дахиад таазаа ивэ татсан. Яа. За, энэ дээр яг галт тэрэг орсон юм дээр нь.